За, hi guys. Би ингээд юу билээ? Ямар шоу гэдэг вэ? Юу билээ? Ямар шоу билээ? Яадаг шоу? Энэ. Шоу. Энэ яадаг шоу юм? Фитнес шоу. А, фитнес шоу гэдэг нэг сонин юм үзэж байна ингээд. Дэлж байгаа нисч эднэр. Томоко нисч. Томоко гэдэг энийг байна. Миний хуруугаа гайхалтай байш. Та нар байхгүй юу? Та нар би нэг үг хэлье. Аа, та нар нээрээ зүрхээ дараарай. Зүрхээ дараагүйсэн шүү, миний уур хүрж байна. Та нээрээ энэ тэрэлжийг ууж үзсэн үү? Ууж үзсэн нь би уусан гэж бичээрэй коммент дээр. Энэ чирит дээр гарцсан байх шүү. За, би ууж үзнэ. Одоо энэхүү ууж байгаа тэрэлж маань ивент тэтгэж байгаа тэрэлж байна. Энэ тэрэлж маань маш янзтай. Энэний цагдааг нь аваад юу явуул одтой явуул бөөнөрөө Япон, Орос, тэгээд юм хачих юмтай шүү. Энэ тэрэлжийг аваад тэгээ энэ одтой, од нь бол их байдаг хүмүүс их байдаг шүү. Ямар ч тач энийг та туршаад үзээрэй. Тэрэлж хамтран ажиллаж байгаа тэрэлж шүү. Шинэ төрөл нь гарсан боловч тэр нь юу вэ? Очиодоо хэлээрэй. Мэдээ тэр нь черритэй гарсан. Йой, sorry. Тэгээд ингээд черритэй төрөл нь ингээд тэрэлж гарсан. Энэ одоо ямар хуу амттай энэ ийм уг ийм байсан шүү заяа. Тэгээд аав ууц. Sorry, би уугаагүй. Бай гоё шүү. Аймар гоё. За, тэгээд ийм гоё юм тэрэлж үзье заяа. Үнэхээр гоё юм бэ? Үнэхээр. Хамтран ажиллаж байгаа тэрэлж. Yes. Жишүүлээ. Хамтран ажиллаж байгаа тэрэлж шүү. За, задлаад үзье. Нэг, хоёр, за уусны дараа би яана. Снээс хойш яахгүй. Илүү өндөр Ийм гоё. гоё гоё гэдэг гэж манай энэ хүмүүс надад хэлсэн. Тэгээд наашаасаа. Аа. Ой. Гоё амттай ёо. За, би камера иш. За ёо, бүр аймар янзтай одоо би. Оо яа, үзье. Аймар. 10-аас 100. Та нар туршаад үз гэж би та нар хэлээд байгаа. За. 1 2 3 яа. Амьдралд хүссэнээр болохгүй мөчүүд гэж.